Sen sana o filozofte güzelce, diyet ebni hiçni tuhaf filozofi insanlıkma. Bu işler ahır da gerçekten bizim aslında. Her onu dinsin de bakara. Germany filozof, matematik, Gottlob Frege'nin tuhaf bera. Diyet tir donda tuni bitsin. Çok az güzel tuhaf bera. Zaten Frege o sara. Ben en zor düşünen zaman tursun. Matematik, тэгээд математикаар докторийн ажлаа бичсэнийхээ дараа сонирхсон логик руу гүнзгий эргэж тэгээд энэ нь улмаар цаашаага Gottlob Frege-г analytic philosophy-ийн загвалын сэцэг гэхдгээр түүхэн хүн болгож хувиргасан байгаа. Тэгэхээр өнөөдрийн ярилцлагын гол эзэн болохоор өмнөх ярилцлагын эзэн мөн Жулан багш байгаа. Сайн мэнд багшаа. Сайн байна уу өнөөдрийн мэндийг хүргэе. За багшаа. Тэгэхээр би өнөөдөр гол яригдах өвлөлийн нэрийг бас хэлж чадахгүй наа. Яагаад тэгэхээр яг алин зүүн бэ гэдгийг мэдэхгүй. Тийм болохоор та өнөөдөр бид нэр ямар өвлөлийг ярих уу гэдгийг нэг дэлгэрэнгүй тайлбарлаж өгч болох уу? Миний хувьд ч гэсэн чамтай ажиллах асуудал байна. Дараа яг германаар дуудлага нэг зөв үгүй гэдгийг би бас мэдэхгүй байна. Ерөнхийдөө герман хэлээр хэвлэгдсэн өвлөлийг 1892 онд хэвлэгдсэн өвлөлийг болохоор Obersee and Bidetang гэж нэрлэдэг. За тэнгууд энэ герман одоо нэг том яг германаар хэвлэгдсэн өвлөлийг англи руу орчуулахдаа маш олон ажил орчуулдаг. За дараа on sense and meaning, on sense and nominatum, on sense and reference, on sense and denotation, on sense and reference гэх мэтчлэнээр яаж вэ? Ада син гэдэг бидэнтэн гэдэг үгийг юу гэж орчуулж байгаа вэ гэдгээс хамаарал маш олон янзын хувилбараар орчуулсан байдаг. За энэ олон хувилбараас бол би яг өөрийн голлож уншдаг хувилбараа болох on sense and reference гэдэг хувилбарыг бол авсан байгаа. За тэмгүүтэ за германоос англи руу орчуулахад нэлээд их том ёоны хувьд яг зовлон учирчээ. Тэгэхээр энэ бол англи руу мэдээж яах вэ? Таахгүй. За тэгэхээр монгол хэл рүү орчуулахдаа бол би sense гэдгийг утгад чанаас за тэгээд reference гэдгийг олшоо reference-ээр нь авч ашиглахаар шийдсэн байгаа. Өөрөөр хэлэх юм бол монгол аяг өнөөдрийн бидний подкаст дэс YouTube маань яаж утгад чанар ба reference-ийн тухайд гэдэг байна гэж ойлгож байна. За тэгэхээр миний энэ орчуулга бол яг эцсийн хувилбар гэхээсээ илүүтэй өөр олон хувилбарууд байдаг. За гэхдээ яагаад ингэж сонгосон бэ гэдэг бас үүний тайлбарлалт зүйтэй байхаа гэж бодож байна. За жишээлбэл багш бол яг утга ба утга чанар гэж орчуулж ашигласан байдаг. Өөрөөр хэлэх юм бол on sense and meaning гэдэг хувилбарыг байж авсан болов уу гэж би бодож байна багш. Тэгээд sense гэдэг яаж вэ? Утга. За meaning гэдэг дээр олдох чанар гэдэг утгыг аль эсвэл манаас нь ч байж магадгүй. Яа тэгээд багшийн сурч би мэдэхгүй учраас гэж ашигласан байдаг бол затуу баяр багш бол reference гэдгийг бол онолтгоо. За ууган баяр багш болохоор reference гэдгийг илгээмжтэй тодорхойлсон байдаг. За тэр энэ олон хувилбаруудыг хараад аль нь тохиромжтой вэ? Сүүлд нь би алиг нь олох зүгээр вэ? Хинчлэгний хувилбар гаргахаас сонсогчтой амар байх үүднээс Reference гэдэг нь бол яг орчин үеийн одоогийн технологийн өөрчлөлтөөр одоогийн хэлний технологийн хувьд reference ямар утга оноо чиглүүлдэг яг л төсөөлтөө авахын тухайн үед trend-ийг гаргаад ашигласан учраас ер нь reference-ээр нь яг хөглөр явчих гэж бодсон байна. За sense гэдгийг яагаад утгаас ойлгоод утгад чанаа гэж орчуулсан бэ гэхлээр хэрвээ ингэж тийм одоо Frege-ийн өвлөлийн тухай ямар нэгэн хоёрдогч их сурвалжуудыг аваад уншаад харах юм бол энэ sense and meaning гэдэг хоёр үг зэрэгцээ явж байдаг. Тэгээ meaning гэдэг бол яг утга гэдэг орчуулсан тохиолдолд хахад sense гэдэг маань meaning-ээс багцрын ялгаатай байх шаардлагатай учраас утгад чанаа гэдэг орчуулгын яг үүгээр илүү зүгээр юм байна гэж амжилтсан байгаа. За. За. Нэрийн тухай байна тийм ээ. Тэгэхээр бид нар өнөөдөр утга чанар, спринтийн тухай гэдэг өвлөлийн тухай ярилцсан. Үүлрүү орохоос өмнө нэг зүйлийг хэлвэл одоо сонсогчид амталтаа бас тухтай авах гэж. Тэгэхээр энэ удаагийн яриан дээр бид нар философийн түүх ингээд үүсэл одоо нарийн юмыг анхан суралцагчид хэлж байгаа юм шиг тайлбарлахгүй. Яагаад тэгэхээр эхний бичлэгээ ингээд гаргаснаас хойшоо болохоор хүмүүсийн ажиглахад
манайх ингээд алдах болцон дээр өөр өөр хэлнээс ингээд философик хэлэн уншдаг хүмүүс ихтэй болсон байна. Тэгэхээр тэдгээр хүмүүс нь бас нэг сонсож байгаа хэрэг гэж бодоод дараагийн төвшөнд гаргаж ярьж байгаа. Тэгэхээр хэлний философийн тухай ярианы хүмүүсийн дунд өрөндөг болсон байна. Тэгээд би нэг баримтыг дуурдыг. Тэгээд энэ болохоор өнөөдрийн фрегегийн үйлдэлтэй холбоотой байх. Тэгээд та өөрийн тайлбарыг өгөх гэж би итгэж байна. Энэ үнийг болохоор энэ болохоор Twitter дээр үнийг хэлсэн юм. Хаалтанд зэрэгээ тийм үү? Тэгээд ганц зөрг гэдэг хүн тэг хүмүүс болохоор мэдэх бах нөгөө за ямар ч сан боловсролын реформ гэж сүлийн маш их ярьж байгаа юм байгаа. Тэгээд 3 сарын 31-ний өдөр сайхан юм бицсэн байна. Боловсролын реформ хөдөлгөөн 100 ойлголтыг гаргаж иргэн бүрт төгс ойлгуулах ажил хийнэ. Шинэ шудраг гэж үг. 3 сая хүн яг ижил өнгөөр ойлгодог болё. Хилний шинжлэл, хилний философи гэж энэ юм. Шудраг гэдэг үг яг кино шиг хүн бүрийн ухамсарт байх ёстой. Хоосон үсгнүүд биш ингэж хэлсэн байна л да. Тэгэхээр энэ дээр та нэг тайлбар өгөх. Гэтэ яг зарим нэг хүмүүс болохоор нөгөө энийг улс төрч гэдэг утгаар нь хараад нөгөө өөр байдлаар ойлгож болох юм. Бид нар болохоор энд ярихдаа яг энэ хүний зөвхөн энэ саяны жиргэн дээрх агуулгыг ярих юмаа гэдгийг бас ойлгоорой. Яг тэр өмнө нь нөгөө батуулга ч юм уу шудраг гэдэг үгийг ингээд хэрэглэхээ болио гэсэн молон эрдэнэ гэдэг хүний санаа болохоор ингээд зүв байсан гэдэг ч юм уу нэг иймэрхүү янз бүр юм бичсэн байдаг. Тэгэхээр холбоотой энэ зэрэгэ гарсан байж магадгүй гэсэн там хүмүүст бэж магадгүй юм. Мэсгүй. Тэг ямар ч сан бид нар болохоор саяны дурдсан зэрэгний болохтай юм. Тэгээд ингээд шудраг гэдэг хүний үг байна. Энийг манай Монгол улсын иргэд бүгдээрээ яг нэг ижил хөнгөөр яг энэ ганц зөрг гэдэг хүний бичнээр хаалтанд өнгөөр ойлгодог тийм болох боломж байгаа болов уу? Энийг тэгээд бас Фрегегийн одоо перспективээс харвал яг юу гэж тайлбарлах вэ багшаа? За. Тэгэхээр яг одоо Фрегегийн өөрийнх нь анхны зорилго бол махан болохлаа. Түүний санаанд л хийжсэн учраас ашиглаж ирснээр томьёо анауд нь датаг утгыг нь тайлбарлаж гаргахыг оролцсон айлгалтууд маань гэсэндээ хөвчлэн бүр ингээд яг тэр логтой холбоотойгоор уйлж гачсан байдаг. За тэгэхээр шууд одоо энд би ингээд дур мэдэж хэлэх нь бол яг миний өөр интерпретаж байгаа гэдгийг анзаараараа. Тэгэхээр хэрвээ энийг ингээд за шууд энэ тайлбарлаа орхоос урд эхлээд Фрегегийн хувьд за нэг юм чухал гарч ирдэг энэ утгатай холбоотой тий гурван ойлголтыг ярих гэж бодож байна. За тэгэхээр ямар нэрвэ гэхээр бүр ингэж анаас нэрнүүдийг ярьжсэн байгаа. Тэгээд лог гэдэг анаас нэр гэдэг холиу хэлдэг үгтэй. Цаана ямарваа нэгэн тэр объектийг ямарваа нэгэн объектийг яг тэмдэглэж байгаа тэр үгсийг бол анаас нэр гэж ойлгодог. За тэгээд энэ анаас нэрсийн утгын тухай асуудлыг гаргаж үзэж ярих та хэрэгээ. За анаас нэр нь нэг талдаа одоо нэг төвшөндөө бол утгач чанартай байдаг. За дараагийн төвшөндөө бол анаас нэр нь юу байдаг гэхээр рефрент байдаг. За дахиад үнэс гадна тэр субъекттэй холбоотойгоор дүр буюу имиж байдаг гэдэг энэ гурван айлгаа гаргаж ирж байгаа. За тэгээд рефлектив бол фрегэ их тийм дескриптив байдлаар тайлбарласан байдаг. Өөрөөр хэлбэл жишээ нь рефлектив гэдэг нэрчлээрээ утгач чанарыг. Одоо жишээ нь Аристотл гэдэг үг байлаа гэхэд Аристотл гэдэг үгийн рефлект бол яг тэр яаж нөгөө бидний мэддэг Платоны шав тэр Аристотл гэдэг хүн маань өөрөө байна рефлект нь. Өөрийнх нь яг л нэг амжилтууд гэх юм уу да тийм. За Александрийн багш байсан, Платоны шав байсан гэдгээл Аристотлыг одоо Аристотл болгож байгаа. За үүний доор гэх юм бол Фрегегийн нэг үгчлээ баг. Презентацийн мод гэж хэлээд байгаа да. Эхлэх горим гэх юм уу да тийм. Тэр бол юу вэ гэхээр утгач чанартай да. За тэгээд нэг талд бол яг тэр нэр гэдэг бол яадаг вэ гэхээр нэр бол утгач чанарыг бол илэрхийлнэ. За тэгээд референтиг бол за утгач чанар маань өөрөө референт утгач чанар маань өөрөө референт маань юу байдаг вэ гэдгийг ингэж хэлдэг. Дэсмийг хийж өгдөг. Тэгээд тэрийг бүр ингэж тодруулаад энэ байна гэдгийг ингэж яг ингэж
одоо бүрэгний хувьд тэр гаргаж хийж өгдөг гэж боловч болоод байгаа. Тэгвэл дахиад нэг төвшинг нэрсэн юм гэхээр image буюу дүрний тухай асуулт яриад байгаа. За дүр гэдэг бол жишээ нь яг энэ үед надад би чамтай ярих үед надад одоо арстаглын тухай бодож байгаа нэг төсөөлөл дүр нь шүү дээ. Энэ нэг үг гарч ирж байгаа. Тэгвэл хүмүүсийн бол энэ дүр гэдэг бол цагийн цагаас хамаараад өөр хүн хүнийг хамаараад өөр энэ бол бүгдээ цэвэр субъектив байдаг. Амгаас бол рефлектор яг л тодорхой утгаар объектив байхад орцоо чанар бол яг үүгээр тухайн хэдийг хэрэгжилж байгаа хүмүүсийн хувьд бол ойлгомжтой байж ахгүй. За эдгээр нь рефлекс дахиад тэр одоо дүр хоёрын донд байдаг гэж хэлээ. Тэгэхээр энэ байдлаас хэрвээ аваад үзэх юм чинь шудраг гэдэг энэ бол өөрөө анаас нэр биш, энэ бол ерөхий нэрвэ шүү дээ тий. Тэгэхээр ерөхий нэрээр чинь тайлбарлаад үзэхэд шудраг гэдэг ойлгомжтой тухай бидний имиж одоо бид зүсэж байгаа тэр дүр бол өөрөө субъектив байна гэдэг зэрэгийг хүлээн зөвшөөрч байна. За тэгээд тодорхой хараа үний цаанда энэ өөрөө хийсэр болгоод учраас рефлекте удаад үзвэл энэ одоо юу гэдгийг тийм шадрах бүхий шинжтэйгээ бүр пертикат авч ирээд бүр нэгэн логикийн нарийн юм руу орохчихно. За энэ алгалтын утгач чанарын тухай даавар үзвэл за тэрийг бүр ингэж хэлсэн мэт. Уул нь бол хэрэв одоо идеал хэдий ингэж тэрийг болдог бол байдаг бол ингэж энэ бол ингэж хүн болгоны хувьд одоо яг ингэж окей ажилхан байх хэрэгтэй тийм. Эхлээд лайк дээр ингэж бодсон уу. Үндсэндээ бас бидний хувьд одоо ингэж тийм хүсэлтүүд юм аа. Өөрөлдөл төрөл хэлдэл энэ бол ингэж уул нь байх үүтэй нэг байхыг бид хүсдэг гэж юм байдаггүй гэдэг утгатай хариулт өгсөн аахгүй юу? Тэгэхээр саяны тэр Twitter дээр үг хариулт бол юу яг вэ? Окей, яг одоо ийм хүмүүс хүслийг, ийм санааг, ийм зорилгыг бол өөрөлдөл олон янзын төрөл үүсэхгүй учраас гэдэг утгаар ийм зорилго бол тавьсан уу гэвэл тавьсан гэж хэлж болж байна. Гэхдээ энэ нь их хилдээ төрөл хилдээр бол энэ бол бидний зүгээр л ийм байхыг бид хүсдэг. Гэхдээ natural language дээр нөрөө боломж болдоггүй гэдэг хариултыг бол 1892 онд бол ана фригол чинь хүчгсэн байна гэж хэлж болж байгаа. За тэгээд дахиад нөгөө талаас энэ одоо яг хэлний философи, хэлний тухай философи гэхээс гадна зүгээр нэг тодорхой утгаараа супер вофын тамаг гэдэг үгтэй. Аа. Одоо би ямар байна шалтгаанаар би хаустинг гэдэг юм тийм төсөөллөө. Бид нар ертөнцийн төсөөлөлт юм гэж хэлсэн юм. Тэгвэл яг энэ таамаглалтай хэрвээ холбоод за дахиад за маш ус төрийн гэж нэрлэгдсэн маш их маргаантай нөгөө 1984 цохол бэрийг зэрэгцүүлээд бодоод үзвэл ойлголтуудын тухай бидэнд ерөнхий тийм өөрсдийн гэсэн төсөөллөд байгаа хоорондоо коммуникац үүсгэхэд явж байхад бол хангалттай гэж бодож байна. А түүнээс ч бүр тэр ойлголтын тухай ижил одоо яг ижил концепттэй байна гэдэг бол нэг бодлоор айгуу тийм амар дуур даврыг авчрах болоо гэж бодож байна. Бид 1984-д мэдэн штэ 1984-д яадаг хэрэг нөгөө шилний талууд ажилтдаг. Яаж ингэж нөгөө үдлс уртлаас нь хамаарахгүй байгаа өгнүүдийг бүр хасаад хасаад хасаа явчихдаг штэ. Тэгээд ингэж нөгөө ашиглаж болох өгнийхэн жигсаалтууд дээр нь ингэж тоглолт хийдэг. Тэр нэг дүр зураг хаадаг. Яг түүнтэй адилхан өөрөлдөлт тухайн ойлголтыг бид нар ойлгоод барьж аваад тэнд өгөхдөр төсөөлөл дүр зургууд маань их бас хэмжээгээрээ ата ой хатан байх нь бол зүйтэй байхаа гэдэг зүгээр хувийн хүний үнээс бодож байна. Аа хэлний философиосоо урган гарсан дараагийн алхам болж байгаа гэж байна. Ой санааны философи байгаа шүү дээ. Ой санааны философи бол жишээ нөө нэг фата гэж ярьдаг. Та үгийг хэлэхэд тухайн ойлголтыг хэлэхэд бид тийм фата фата цэвэр субъектив шинжтэй гэж ярьдаг. Тэгэх үстэй үстэйг бид нэг тийм субъектив үндсэг субъектив байр суурь хэлийг ашиглахад гарч ирээд байдаг учраас яг ийм зорилго тавих нь бол өөрөө жоохон ихтгэлтэй болох гэж бодож байна. Ингээд тодорхой гараад бүтэхгүй байх гэж бодож байна. За. Тэгээд за буцаад фрэгээ цааш нь хөдөлгүүлж явъя. Фрэгээ философийн түүхэнд ер нь өргөн утгаараа хүндрэлтний сэтгэлгээний түүхэнд өөрийн бичсэн өгүүлэлээрээ ямар ач холбогдлыг авч ирсэн юм бол? За ер нь бол хэрвээ одоо хэлний тухай философийг судалж байгаа оюутан, багш, судлаач
байх юм бол тэднэр дундаас нэг өөр ингилаа хүчин салмаа гэдэг нэг хоёр үг сонсоогүй юм баг байдаггүй. За тэр хоёр үгийг ашигласан гэсэн бол энэ манай фрейг. За тэгээд яг энэ утгаараа түүний нэг бодол дахиад энэ утгач чанар ба референсийн тухай зэрэг өгүүлэлүүд бол одоо хэлний хэрэгтэйг авчирсан аналитик философи ялангуяа энэ утгын тухай бол хэлний чухал өөр өссөн гэж хүмүүс үздэг. Тэр утгаа бүр ингээ хэлний тухай философич Америкийн философич Джон Фэри гэдэг нөхөр өгсөн байхээр утгач чанар ба референсийн тухай өгүүлэлийн эхний цогцлоос илүү чухал цогцлоор 20 дугаар зууны хэлний тухай философи байхгүй үү гэж юм байдаг. Яагаад гэвэл одоо ихний асуулт маань өөрөө цаашаа наа явж одоо өө нэр ийм байж тээ бид нэг одоо энэ одоо proper name-ийн тухай тийм анаас нэг шинжилгээтэй байгаа юмний тухай утгын тухай асуултыг бид нэр эргэж харах хэрэгтэй юм биш тээ гэдэг тэр одоо санааг сэтгэлийг очиж тавьсан байна. За учир нь юу гэхээр Фрейгээс урд ер нь бол утгын тухай асуултыг ингээд аваад үзэж шууд ярихад хамгийн татар бид нэр Джон Сторс нийлээ гаргаж ирж ярьдаг. Тэгээд бид нэр үүтэ утгаараа гэсэндээ өмнөх подкаст дээр ярьж байсан бид одоо тухайн үгний утга гэж асуухаар юу гэж ойлгодог вэ гэвэл түүний цаа нэрлэгдэж байгаа гэдэг. Амьд тухайн эдтэй дээр объектиг гэж ойлгоод гэж ойлгох тохиолдол ихтэй байдаг. Орон нэгдэлчээ одоо Чингис хаан гэж хэлдэг. Эсвэл Чингис хаан гэдэг хүн бол яаж вэ? Тэр энэ үгний утга нь өөрөө юм юмаа гэдэг энэ одоо түгээмэл ойлголт байдаг. Интуитив утгаар гэсэндээ тэгэхээр энэ түгээмэл ойлголтыг яг эмнэлгийн холбоотой байр суурийг болж байгаа зүгээр нийл барьж ирсэн. Тэгээд хожим нь түүний үзлэг бол утгын тухай референт ол гэж ирсэн. За гэтэл яасан бэ гэхээр фрейг нэг асуулт. За өөрөөр хэлбэл одоо ижил тэнцүү байдал гэдэг бол одоо өөрөөр харилцаа юу гэдэг асуулт асууж байгаа. Яг энэ асуулт бол таны яриад байгаа утгаас нэлээд тол санагдсан л та. За тэгээ андаараа явж ирэх яадаг бол хэрэ одоо энэ ижил тэнцүү байдал гэдэг нь аргалтай бол англиар бол fairness, equity, identity гэдэг үгнүүд байгаа. Өөрөөр хэлбэл identity гэдэг relation юм гэсэн үг. За тэгээд энэ нь болохоор объект хоорондын нэр хоорондын эсвэл нэр нь ажилт объектийг тэмдэглэж байгаа тэмдэг хоорондын харилцаа юу гэж асууж байгаа. Өөрөөр хэлбэл А тэнцүү А гэж хэллээ. Энд байгаа тэнцүү гэдэг утга А тэнцүү Б гэж хэллээ. Энд байгаа тэнцүү гэдэг утга энэ маань яг энэ А гэдэг тэмдгээ хэлээд байна уу? Альсгүй үүний цаана байгаа объект хэлээд байна уу? Асуултыг асуусан. Тэгээд асуултыг асуугаад ихэнх үедээ нөхөр юу хэлчихсэн бэ гэвэл за энэ тэмдгийн дотор байна аа. Энэ тэнцүү гэж хэлээд байхад энэ тэнцүү гэдэг бол энэ А Б гэдэг хоёр яаж энэ тэмдгүүдийн хоорондын харилцаа юм байна гэж ихэнх үедээ хариулж байсан авч тухайн тэмдгүүд нь цаана ямарваа нэгэн объектийг тэмдэглэхгүй бол энэ бол утгагүй болж таарна. Аа. Гэтэл цаана тэмдэглэж байгаа объект маань өөрөө одоо юу гэм. Аа цаана тэмдэглэж байгаа одоо энэ А гэдгээр цаана ямар нэгэн объект Б гэдгээр цаана ямар нэгэн объектийг тэмдэглэх нь өөрөө аюу тийм тохиолдол арбитраж шинжтэй шүү дээ. Би одоо жишээ одоо зүгээр нэг үзгийг авснаа за энэ үзгийг энэ тохиолдолд би А гэе дараа нь ээж нэг балиг авснаа энэ тохиолдолд А гэе гэж гэдэг юм хүнчлэнгээр яваад байх учраас нэг тохиолдлын шинжтэй. Тийм учраас энэ тэнцүүгийн тухай буюу энэ identical харилцаа гэдэг бол өөрөө юунд хамаатай биш байна аа. Түүн тэмдэг хамаатай биш байна аа. Тэгвэл энэ хоорондын ойлголтын хоорондын харилцаа гэдэг нь юу гэдэг асуулт гараад байна. За тийм нэг бол одоо цаадаа энэ нөгөө үүрэг болсон өөрийн салбарын тэнцүү өчин гэлаа. За тиймээс өөрийн салбарын цаана бол өөрийн салбарын өчин гэлааны цаана бид нар бүгдээрээ цугар гавийг нэрлэж чадах гэж байгаа. Аль аль нь юу гэхээр цугар гавийг нэрлэж байна. За өөрийн салбар бол өөрийн салбар нь бол өчин гэлааны хоёр үгэлт хоёлаа. Үндсэндээ бол цаана байгаа референсийн хадагаа бол цугар гариг бол цугар гариг мөн гэдэг санаа гэрэв. За тэгвэл энэ маань энэ харилцаа тэгэхээр энэ харилцаа маань identical гэдэг яаж вэ? Энэ маань энэ statement гэдэг маань энэ бол юусоо юуны харилцаанд ээж нэг хэрэг цаана байгаа объектийн буюу түрүүжи хэлмжлэн фрейгийн өөрх нь цаа референсийн хооронд харилцаа байж байна гэдэг хариулт өгч болж байгаа. Окей, за асуулт шийдэгдлээ. За тэгвэл ингээд ийм байдгийн байна гэж харангуут хаан асуулт гарч ирэх үү гэхээр Лейбницийн Лейбницийн одоо тийм ялгалтшгүй байдлын одоо identity-ийн ялгалтшгүй байдлын зарчим гэж орчуулах юм уу та?
Тэгээд тэр байвал нэгэн гэрэнгүй авч ирдэг. Тэгээд энэ зарчмын асуудал гараад ирдэг. Энэ зарчим нь өөрөө юу гэдэг вэ гэхээр яг энэ юмсын identity-ийн тухай асуудал ярьж байгаа. Өөрөөр хэлбэл за хэрвээ чи а объект а бүх шинж талаараа бүх одоо юу гэдэг нь тэнд а объект байгаа бүх шинжүүд, бүх онцлогууд, бүх юм б объект ихтэй бүх шинж талаараа бүх одоо онцлогоороо яг адилхан байгаа бол а хийгээд б хоёр нь identical байна гэдэг танаах гэдэг юм зарчим байгаа. Би нэлээд төрөх хэлж шүү. За тэгэхээр энэ зарчмыг дараа зүгээр юм бол жишээ нь өөрөө салбан бол өөрийн салбан гэж хэлээд үчийн дулаан бол үчийн дулаан гэж хэлээд а нэг талаа. Нөгөө талаа өөрийн салбан бол үчийн дулаан гэж хэлээд тэгээд яаж вэ? Энэ хоёр одоо тал байгаа өгүүлбэр яг ижил нөгөө танаа тэнцвэр байгаа одоо нөгөө сугар гармаар хоёр өгүүлбэр тавтала апрон шинжтэй хамт ямар нэгэн шин яг хөглөр мэдээ мэдээж өгөхгүй байх хэрэгтэй. Эндээр түр жоохон нөгөө саатаад ингэ хідэн үгийн тодруулга авъя. Тэгэхээр хэдий бид нар яг хүндэн философи уншдаг, сансгийн олон болсон байгаа гэдэг бид нар зөвхөн байгаа гэсэн ч гэсэн сүүлийн үед философи уншдаг одоо хүмүүс өөр өөр салбараас орж ирж байгаа. Тэгээд бид нар философиг одоо судлахтаа давхар логик гэж үздэг байх хэрэгтэй. Тэгэхээр та саяны хэлсэн үгсээс эхлээд одоо тавтлог гэж юу вэ гэдэг нь тайлбарлаж өгөөч. За тавталог гэдэг бол лог айгүй ингээд хэлэх юм бол ижил тэнцүү адилхан гэж хэлж болох гэдэг юм. За одоо бид нэр ингээд тэр хоёр тал одоо тэр хоёр өгүүл хоёр зүйл маань хоорондоо яг адилхан ижилхэн байгаа бол бид нэр тавталог гэж ярьдэг. За тэгээд лог бүр юм үнний үсрэл байгуулаад үнний үсрэлийн эцсийн хувьснаас бүгдээрээ бүх мөрөн дээрээ үнэн гэдэг хариулт гарч байгаа тохиолдолд бол тавталог гэдэг үгийг ашигладаг. За ер нь бол баг тэнцүүгийн тэмдэг гэдгээр ойлгож болох байх. За миний тайлбар нэлээд бүр нэлээд маш бүдүүлэг тайлбар шүү. Миний анзаараа. За. Тао. Анза. Тэгэхээр нөгөө би нөгөө лог гин хувьд энэ бол яг үнэн нөгөө зарчмын үйл гэсэн утгаар тайлбарлах нь хэрэгжлээ. Априор гэдэг ярьсан. Тэрийг тайлбарлаж өгөөч. За, априор гэдэг бол за энд Кант ашигласан байгаа те. Кант ашигласан байдаг априор, апстрор, аналитик, синтетик гэдэг яж энэ дөрвөн зүйлийг байна. Манай хүн одоо ашиглаж тухай үед бол нэг эпистемологик конференц хийх гэж альтерсан яаж вэ? Санаагаа өөрчлөх хэрэгтэй байна. За, үндсэндээ философи гэдэг нь хэрэв афроп гэдэг бол одоо мэдрэх хүндлэхээс өмнөх буюу мэдрэх хүндлэхээс үл хамаарах мэдлэгийг бол афроп мэдлэг гэж байгаа. За, хэрэв афроп мэдлэг гэдэг бол мэдрэх хүндлэхээс дараах түүнээс явах хэрэг хамаартай мэдлэг гэж болно. За, тэгэхээр өөрөөр хэлбэл ингэж бас үнэхээр яг энэ бидний хувьд хамгийн гол зүйл гэж бодож байгаа нь юу вэ гэхээр аналитик боломж гэдэг бол одоо тухайн боломжийг бүрдүүлж байгаа үнэн гэдэг нь бол тухайн боломжийг бүрдүүлж байгаа хамаатай байдаг. За тэгээд субъектийн дискатаа агуулж байгаа мэдлэгийг бол аналитик боломж гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл энгийн хэлэх юм бол тухайн одоо боломжийг харангуйдаа аа энэ үнэн юм байна, худлаа юм байна гэдгийг боломжоос нь гаргаж аваад хэлж чаддаг тэр боломжийг аналитик боломж гэдэг. За, синтетик боломж гэдэг нь болохоор үнэн эсэх нь туршлагаас хамаардаг. Аа өөрөөр хэлбэл субъектийн дискатаа өөрөө багтаадаггүй тэр боломж гэж хэлж байгаа. Тэгэхээр синтетик боломжийн үнэнийг бид харахад бол заавал гадагшаа хандаж ямар нэгэн тийм тэгэхээр хурдхан мэдээлэл өөр туршлуудыг харж шалгаж яах вэ? Үнэн утгыг нь тодорхойлохыг гадаг гэсэн үг. За тэгэхээр энд би бодомж гэж ярьлаа шүү дээ. За бодомж бол логикийн одоо тэр тулгуур тооцоо гэж хэлж болно. За үндсэндээ бол ямар нэг юм тодорхой шинж харилцаа байгаа эсэхийг батлах юм уу өгөх байдлаар илэрхийлдэг сэтгэхүй хэлтрийг бол бодомж гэдэг. Ихэнхдээ бол бодомж бол өгүүлбэрээр илэрдэг. За энэ подкастын үүшлээс бол би бадамж өгүүлбэр хоёрыг бол хийм. Одоо солиод хэрүүлээд явах байх. Гэхдээ анзаарах зүйл бол юу вэ гэхээр бадамж болох
жоохон өгүүлбэр байдаг ч өгүүлбэр болох нь боломж байдаггүй. Өөрөөр хэлбэл одоо чи өглөөний цайгаа ууснаа уу гэдэг өгүүлбэр бол боломж биш. Боломж биш гэдэг юм аа. Батлаж байгаа өгүүлж байгаа яах вэ? Тийм баримт байхгүй шүү дээ. Тэгэхээр өгүүлбэр бол боломж биш. Ойлгож болох ба. А боломжийн субъект гэдэг бол тухайн боломжинд яригдж байгаа юм. Дэвтгэл гэдэг бол яаж вэ? Тэр субъект нь хамаатай шинж чанартай гэдэг байна. А терминологийн одоо аль бол нэг томьёод юу бол юм бэ? За нэмж. А нэмж. А тэгэхээр тасаа нөгөө яг үүрийн цолмон үдшийн гилан тэгээ цаашаа ингээд тэдгэрийн одоо ач холбогдлоор нь яг цааш үргэлжлүүлж ярих чадах би нөгөө залруулга аваад тэнийг тасалдуулчлаа. Тийм тэрэн дээр уучлаарай. Тийм а фэгэ дээр ярагддаг тэр тань мэдхүн ач холбогдол гэдэг хэлдэг. Тодруулж тайлбарлаж болох уу? За тийм одоо саяны тайлбар дээр яг үргэлжлээд яг наад талмал энэ дээр гарч ирнэ. За түрүүч ядчихсан одоо нөгөө үүрийн цолмон үдшийн гилан гэдэг маань нэг талдаа за нөгөө талдаа үүрийн цолмон бол үүрийн цолмон гэдэг маань нөгөө талдаа байна. Үүрийн цолмон бол үүрийн цолмон гэдэг бол чамд ямар нэгэн шин яг юм мэдээ өгөхгүй байна. Энэ бол аналитик өгүүлбэр нь, энэ бол апроор өгүүлбэр нь. За тэгэхээр энэ өгүүлбэрийн шинж нь юм байна. А гэтэл нөгөө талд нь үүрийн цолмон бол үдшийн гилан гэдэг бол чамд тодорхой утгаараа шин мэдээ өгч байна. А энэ бол одоо энэ когнитив сигнификанс гэж хэлдэг байгаа. Энэ бол таны мэдээ хөдөл яг л ач холбогдолтой байна. Тэгээ бүх цааш хамаа өөрийн цалин бол үдшийн гилан гэдэг бол тодорхой утгаараа одоо орон судлаачдын хийсэн ажиглалтын үр дүнд гарсан эмпирик яг мэдлийн үр дүн байгаа гэдэг. Тэгэхээр энэ хоёр өгүүлбэрийг харахаар хэрвээ тухайн эжент тэр объект өөр утгыг илэрхийлж байгаа бол тэр identical байгаа гэдэг харилцаа тэр объект лоорт нь яг хамаатай байгаа бол яг нэг объектыг дааж нэрлэсэн хоёр өөр үг ийм хоёр өөр үгийг ашиглан яг өгүүлбэрүүд бол уулмал утгын хувьд ч гэсэндээ адилхан байгаа тэр өгүүлбэрүүдийн шинжүүд ч гэсэндээ яг л адилхан байх ёстой шүү дээ. Гэтэл фрегэ гарсан чи яасан бэ хэрэг байх тийм шүү. Яг сугар гариг гэдэг нэрлсэн хоёр өөр үг эжен хоёр өөр үгээр өгүүлбэр зохиогоод боломжийг гаргаад харангуй нэг нь бол ерөөсөө тийм чам шин мэдээ өгөхгүй чамаас амраа нэг яаж тийм баримтын шаардахгүй байхад нөгөө өгүүлбэр нь бол эжен чам шин мэдээ өгч чам танин мэдээ өгөх явахлаа гэхээр яг ач холбогдолтой байгаа тийм. Тэгэхээр энэ нь бол ерөнхийдөө хөлийг төрчөөд байж тийм нэг талдаа. Тэгэхээр энэ асуудлыг яаж шийдэх вэ? Өөрөөр хэлбэл өмнө яриад зовдохын тухай референт анализ нь алдаатай байж тийм гэдгийг энэгээр харуулсан байна. За тэгээд энэ алдаагаа цэцхийн тул одоо энэ яг тэгэхээр энийг бол цул одоо орчин үед бол бид фрегегийн фадл гэж ярьдаг. Тэгэхээр фрегегийн гаргаж нээж илрүүлсэн фадлаа өөрөөр шийдэхийн тулд яасан бэ гэхээр төрүүч миний хэлсэн утгын чанар референт гэдэг хоёр ялгааг бол гаргаж ирсэн. Өөрөөр хэлбэл нэр маань тэгээд тухайн объект одоо тухайн референт маань хит хитэн өөр өөр утгач чанартай байж болно. Тэгэхээр утгач чанарууд яаж вэ? Тэр нэг энэ одоо таны мэдхүйн үед тэр нөгөө когнитив сигнификанс гэдэг юм бол яг тэр утгач чанартай холбоотой уур гарч ирдэг. Тэр утгач чанар бол үндсэндээ бол бидний тэр референтийг илэрхийлж байгаа тэр одоо энэ объектийг илэрхийлж байгаа бидний нэг юм юм илэрхийлэх яг тэр голын байгаа гэдэг хариулт өгч байгаа. Тус байвал асуугаараа толгойн нэлийг эргэлж магадгүй шүү. Яг ингэ нэг самбар байхгүй бичээгүй зүгээр хасаж байгаа учраас. Фрегегийн энэ үйл дээр гэж аа таны тайлбарыг сонсож байгаа хүн. Тэгэхээр энэ бол нэг нэг онлайн сонирхох багц байвал одоо өөрсдийн энгийн одоо өдөр тутмын ярианда ямар нэг үгийн утгыг ялгаж салгахад фрегег одоо амьдралын хичээл маягаар одоо яаж өөртөө одоо энгийн үгэлбэрээр одоо суулгаж болох вэ? Тэр үед одоо ямар ашигтай байж чадах вэ? Яг тэрэн дээр та хариулт өгөх болов уу? Энэ бол багтлаа нөгөө нэг аналитик философийн прагматик бүтэц нь юу вэ гэж том хэлээ. Аа. Так. Аа.
ялангуяа фригигийн одоо энэ утгын тухай утга утгатай ялгааны тухай тайлбарууд бол сүүлийн үед орчуулгын судалгаа нэлээд авж ирж энэ тухай судалгаа фригигийн тайлбаруудыг одоо ашиглаж apply хийх зорилгоор гарч ирсэн байдаг юм байна лээ. За тэр өнцгөр нэг бол харж болно. За. За дахиад дараагийн өнцгөр бол жишээ тастай гоо юугаар болгож үзэхэд за окей. А бидэнд бол яг хэв тэлэрэ тийм дүр байдаг юм байна. Энэ маань субъектив шинжтэй юм байна. За дахиад нөгөө талдаа бидэнд ингээд хавьсаа хоорондын коммуникац бий болох боломжтой утгач чанар байдаг юм байна. Дахиад референт гэж байдаг юм байна. За утгач чанар бол хүн болгоны хувьд хүн болгоны нэг ойлгочдөг. Гэхдээ дүр маань өөрөө өөр учраас энэ их субъектив шинжтэй учраас тэр үгийг би юу гэж ойлгож байгаа вэ гэдэг маань нөгөө нэг одоо миний харилцаж байгаа хүнийх та бол одоо юу гэдэг нь дүрийн төвшөндө болцоо таарахгүй байна гэдэг тийм сэрэмжүүд гарч ирж магадгүй юм хэрэглэгдэж байна. Нэг талтаа. За тэгээд нөгөө талтаа жишээ нь бидний хувьд нэг тийм юу гарч ирдэг. Одоо энэ фрэг бол энэ утгач нэрийг нэг тийм тавцсан тэгээд тавцсан байдлаар утгач нэрийг ойлгодог гэдгийг аваад үзвэл бидний хувьд жишээ нэг тийм асуултууд асуудаг штеп. Ялангуяа манай логикийн ойлголт их сайн мэдэндээ одоо жишээ нь далай гэж юу вэ? Далай гэдэг үг одоо гэдэг ойлголтын агуулгын багтаамжийг тодорхойлох гэдэг асуулт зүг авчдаг штеп. Тэгвэл одоо далай гэдэг ойлголт тийм багтаамж бол энэ фрегегийн референттэй агуулга бол фрегегийн ярьж байгаа энэ утга чанар гэдэгтэй баг дүүгээд байна. А тэгээд тэр ойлголтын агуулгыг өөрөөр тэр ойлголтыг юу тэр ойлголт болгож байгаа вэ? Бусдаас юугаараа ялгалж байгаа вэ гэдэг асуултыг асуувал бид нар тухайн ойлголтыг мэддэг хинтээ яаж вэ? Тэр ойлголтыг зөвхөн тэр ойлголт болгодог асуултыг ингэж тодруулаад яг үедээ ширээ гэдгийг агуулгыг гаргая гэдэг юм уу? За одоо ширээ дээр юм тавьдаг тавцан та. Тэгэхээр энэ ширээний агуулга гэхээр уучлаарай цохны тавцан дээр чинь юм тавьдаг. За ширээ дөрөв үлдээ санал байдаг гэж асуулт гараад ирдэг шүү дээ тийм. Тэгэхээр яг энэ хүмүүс тохиоллоодаа бол хэрэглээ нь гарах болов уу гэж бодож байна. Тэгээд ергээд энэ үрээд яриа дуусч байгаа. Энэ удаагийн гэхдээ энэ орчуулга гэж сайн сурцсан болохоор энэ фрэгсүүд одоо үгийн утга нь тухайн контекстээс хамаардаг гэдэг дараа дараагийн хүмүүстээ хамаарах уу би санахгүй нэг одоо Кинчингван нөө маркет вэнийм махыг идэжтэй тэндэр нэг тийм зүйл байсан. Word problem гэдэг үг хүмүүс л хоороо дан ганц асуудал хаач тэр үг гарч ирсэн асуудал гэж орчуулад байсан юм байна. Тэрийг болохоор гээд тэмдэх эвдүүцэж одоо ингэж олон янзаар орчуулж болох төрс болон гэдэг арайчгаа ерхийл бичсэн байна. Энэ маягийн асуудлууд одоо фрэгэ дээр одоо фрэгэс шууд ингэж дүгнэлт болж гарч бас болох уу? Заа нөгөө нэг ган нөгөө ихэнд дуурдагцсан нөгөө ган зөрг хүний жиргэдээ бас адилхан л юм ярих гэж байх шиг байна л да. Асуултаа дахиад татчих болох уу? Энэ орчуулгын хувьд одоо ямар нэг үг вэ штэ? Ямар нэг А үг. Тэр ямар нэг одоо гадаад хэлний А үг, Монгол хэлний одоо Ц гэдэг үгтэй яг таарна хаач бид нар тэр А гэдэг үгтэй таарсан дандаа Ц гэж орчуулах хэрэгтэй гэж үзэх нэг юм парадигмаас гажаад тэр А гэдэг гадаад хэлний үг болохоор өөр өөр хаан илэрхээсээ хамаарад өөр өөрөөр орчуулагдана. Гэхдээ одоо энэ зөвлөгөө гэж байгаа хүн үнд фрэгэ ямар нэгэн байдлаар одоо нөлөөлсөн байж болох уу гэх юм уу? Юу кофтэ та фрэгэний хүсэлээр одоо юу гэж ярьж байгаа вэ гэхээр рефрэнтэй ямар нэгэн тийм төөрөмтл гарахгүй орчуулга хийх бол уул нь бол бас л бидний нөгөө нэг идеал те үсэлтэй. Гэхдээ тэр бол асуудалтай. Тийм учраас дараа яг утга чанарын төвшөнд тийм одоо утга чанарын төвшөнд тэр төвшөнд бол бид нар ингээд тааруулж орчуулга хийх одоо орчуулга хийх гэдэг бол болж байна гэсэн тийм утгатай үйлдвэр байдаг. Гэхдээ хөгжлийн ашиглаж байгаа транслейшн гэдэг бол зөвхөн хоёр хэлний гарны орчуулга гэдэг гадна нөгөө
их хэлбэр болох тухай асуудал хөрүүлэх тухай асуудлууд бас ярилцсан гэдэг багц байлээ. Тэр бодлого чанарын хувьд одоо тэр хоёр ойлголт маань ингэж дүүж аваагаар хийх бол ер нь энэ ойлголтын түгэмлэдэг гэсэн утгатай өгүүлбэр бол яг энэ өгүүл байдаг. Тэр энэ байдлаар хариултыг өгөх юм уу та? Тэгээд дахиад яг утгатай чанар гэдэг маань яг энэ тренингийн ашигтай утгатай чанар гэдэг маань өөрөө тэмдэг тооцсон тодорхойлт байдаг гэдэг санаа сүүлийн үеийн судлаачд өгсөн болохоос шүү. Фрегагийн яг энэ өгүүл дээр за миний утгач чанар гэдэг бол энэ жишээ нь энэ байна гэдэг тийм тайлбаруудыг бол өгөөгүй байдаг. Зүгээр утгач чанар гэдэг бол үндсэндээ ингээд л аваад үзэхэд энэ бол одоо тэр одоо тухайн яг энэ тухайн нэрийг илэрхийлж байгаа тэр объектыг илэрхийлж байгаа тэр илэрхийллийн горим юм аа гэдэг тайлбарыг бол өгсөн байдаг баа. Тэр хүрээгээр хариулт өгөх баха гэж бодож байна. За байна. Нуудаг яриагаа хойлоо. Юуийг дуусгая. Хүмүүс бас ойлгохгүй үлдсэн юм удаа буцааж ухрааж агаад тэгээд дахин сонсоод ойлгоод авах байлгүй дээ тий. Тэгэж дайчих. Айл болох айхамжтай байхыг хичээлээ. За тэгээд энд бол ингээд зөвхөн фрегегийн ерний төвшөнд яадаг үгээр утгач чанар референсийн тухайн фрегегийн тайлбарыг энд хүрээд бол явлаа гэж ойлгож болж байна. За үүнээс гадна фрегегээ дахиад өгүүлбэрийн хувьд за тахтаад өгсөн нийлэмлэг үлбэр гэж яригддаг тийм тэдгээрийн хувьд ч гэсэндээ бас юм тэдгээр референс нь юу байх вэ, тэдгээрийн утгач чанар нь юу байх вэ гэдэг тайлбарууд бол өгсөн. За гэхдээ эдгээрийг дан юм подкастаар ярих нь бол нэлээд хүндрэлтэй байх байхаа гэж бодож байгаа учраас энэ хүрээд мэдрэлтээр бол тийм санал нэг байна. За тэгээд багийн яриагаараа тэгээд сонсох.